Заяцаар өвдөг сүгдэн унсан өдөр байхад өглөг гуйгаагүй сэтгэлийн хатаараа өөрөө би хөл дээрэн зогсож чадсан юм. Ялахын төлөө ядагдах ёсон байвч эцсийн тулаанд ялсан байх ёстой. Ялагдаагүй амьдрал. Тэнгэрийн дор чон үлж байна. Тэнгэрийн дор марал уурандж байна. Тэнгэрийн дор агуу хүмүүн төрж байна. Тэнгэрлэг заяатай Монгол түмэн залбирч байна. Үгсэн сэгсэн ч бурхнаас заяасан, өөдсөн чурууцсан ч тэнгэрээс олгосон олдог нь орчлонгийн заяатай энэ газраас оргож бултах эрх надад байхгүй. Тийм ээ, бутарсан санаа сэтгэл, булгилсан сэтгэлийн үзүүрээс уяатай хүний хорвоогийн ман дотроос дугарсан ч нуграагүй галт хатаагдсан гам болд үгсэн ч Монгол найргийн сүнс уужин орчлонгийн дээгүүр бүргэдийн сүр хүчээр дүүлсээр л байна. Хорвоод ийм л оюун төгсд чин зөрөгт хүмүүн заяа төрөөгүйсэн бол энэ дэлхий чинь ямар өмгхий байх байсан бол доо хэмээн би хилэн хазан байж дахин бодож суунам. Яруу найрагч хүн сэлэм шиг байх ёстой. Яруу найрагч хүн туг шиг байх ёстой болохоор ялагдаагүй амьдралын ертөнцөөр Монгол улсын төрийн шигнэлт яруу найрагч очир утын дашвалбар багшийн хан тухай эртний сайхан ерөөлөөр учирсан болохоор элгэмсэг үзэгш тань зориулан би мэлми оюуны чим мэдэлт хүрэх юм зөвшөөрнө. Яруу найрагч багштайгаа би учирсан тухай, яруу найрагч багштайгаа гүтэлцэж явсан тухай, энэ тухай үзэгч та бүхэнтэйгээ сэтгэл гоо өвчлийг хийнэ. Энэ удаагийнхаа ялагдаагүй амьдрал нэвтрүүлгийн ертөнцөөр үзэгч таныг бас аялуулъя гэж бодсон юм аа. Энэ би Монгол Хотын үйлдвэрээр ажилласан байхдаа дашвалбар багшийг их шүтдэг байлаа. Дөнгөж горкийн сургууль төгсөөд ирсэн энтэй автобусны төрөлд дараа бишрлийн харцаар харж явдаг байлаа. Хожим хойно энэ хүнтэй эртний сайхыг ерөөлөөр хүчирч савин болоод явна гэж ийм сайхан ерөөл надад бурхан заяасан байсан. Тэмчээс Москвын горкийн нэрс цогцлын дээд суул явахдаа би энэ хүний ч бас тодорхойлтоор бас явж исэн ийм ерөөл ус надад байгаа юм аа. Тэмч учраас энэ удаагийнхаа ялагдаагүй амьдрал нэвтрүүлгээрээ би ирээдүйд хэн жаргалтай вэ гэдэг нэгэн загтлын тухай бас үзэгч та бүхэнтэйгээ сэтгэл гоо уучлыг юм бодсон юм аа. Ирээдүйд хэн жаргалтай вэ? Тийм ээ. Ирээдүйд хэн жаргалтай вэ гэдэг энэ асуултанд эрхэмсэг өгөөд ялагдаагүй амьдарсан ийм л хүмүүсийн амьдрал бол хариулт нь болох болов уу гэж би бодож байна. Тэгээд үнэхээр энэ үзэгч та бүхэн харж байгаа ирээдүйд хэн жаргалтай вэ гэдэг энэ загтлын яг гар ноорог бичих нь бол байж байна. Тэгээд энэ загтлыг яагаад бичих болсон бэ гэхээр энэ загтал юуны тухай загтал юу гэдэг би үзэгч та бүхэнтэй сэтгэл хоног уучлаа. Энэ загтал бол багшийг би бурхан болсны дараа бичсэн. Өөрөөр хэлбэл Тэнгэр бурхантай харьцаж одоо газар дээрээс Тэнгэр бурхан руу одоо хандаж багштай хандаж бичсэн ийм захиа ийм агуулга юм байна. Энэ загтлыг бичих санаа минь анх яаж төрсөн бэ гэхээр Оросын нэрт яруу найрагч Борис Пастернак
Марина Цветаева Германы их яруу найрагч Рельф 3-ийн ийм 1926 онд харьцдаг байсан ном бол Оросд хэвлэгдсэн байдаг юм. Москва хотод. Тэгээ энэ загтал бол үнэхээр энэ загтлын ном бол үнэхээр нэгийг хэлж хоёрыг бодуулсан ийм загтлын ном байсан. Би энэ загтлаас бол олон загтлуудыг орчуулж ном болгож гаргаж ирсэн. Бамба байд гэсэн бол бүү өршөө амьдрал гал тэрэгний буудал удахгүй би явна гүцээ гэл Марина Цветаева нэг загтлаа төгсгсөн байх жишээ нь. Энэ дээр бас Борис Пастернак Марина Цветаева бичгтээ миний хэмжээшгүй дурлалын тайвширтаа чамдан би ухаангүй хайртай шүү дээ. Чи амьдралын юунаас нь айсан бэ гэж биеиндээ урам хайрлаж ирсэн. Ийм загтлууд байна. Энэ загтлууд юу вэ гэхээр одоо тэр хүнд цаг үед биеиндээ урам хайрл, биеийнхээ зүрх сэтгэлийг эрэлтүүлж исэн энэ загтлаараа хүндрэлтний оюун санааны амьдралд загтал харилцааны түүхэнд том байр суурь үзсэн ийм ном байсан юм аа. Тэгээд энэ номонд бол нэг сонин загтал бол миний анхаарлыг өөрийн ирэхгүй татчихсан тухайн үед. Тэр нь юу гэхээр Германы их яруу найрагч Рельфийг бурхан болсныг мэдсэн байжээж Оросын их яруу найрагч Марина Цветаева түүнд хандаж бичсэн захиа байдаг. Өөрөөр хэлбэл тэр бурхан болцсон хүнийд хандаж байгаа тэр загтал бол их сонин надад санагдсан. Тэгээ би энэ загтлыг орчуулж уншигч түмэндээ, үзэгч түмэндээ бас хүргэж ирсэн. Ер нь яг тэр загтал дээр бол энэ газар дэлхий гэдэг бол итгэлгүй болзооны газар байна. Би удахгүй таны араас очин тэр итгэл таны та харин цэцэгт нэг тийм талыг захиалсан байгаарай гэх жишээ нь. Шинэ жилийн ороо бичсэн захиа байдаг. Загтлаа төгсөхдөө инхрийнхэн хүү минь би чамдаа ухаангүй хайртай шүү. Хундах тулхыг гэсэн байдаг. Гүр амьд байгаа юм шиг. Бурхан болцны мэдсэн байжээ захиа бичнэ гэдэг бол их сонин өнцгөөс хорвоог харсан. Их сонин ертөнцөөс амьдралыг харсан ийм торгон агсан байсан. Ердөө энэ загтал бол бас агуулга нь бол ирээдүйд хэн жаргалтай вэ гэд энэ тухайн үедээ биччихсэн. Энэ загтал бол ерөөсөө ташилуулагч бичсэн бурхан болсныхын дараа бичсэн. Яг л ийм л агуулгатай загтал. Ерөөсөө. Ирээдүйд хэн жаргалтай вэ? Ташилуулагчтай бичсэн загтал. Хайрт багш минь хүмүүс хөлхөн эргэн тойрон янз янзын хүмүүс алхацгаана. Ламс хэтэн, баян ядуу, ихэмсэг, уруу царайсан, үрээн твсэн бүсгүйчүүд гэдэл мянган хүмүүсийн дунд би намрын хүүтэн борооноор далавчаан буудулсан шувуу шиг гунигтайхан алхаж явахдаа энэхүү загтлыг бичих санаа минь анх төрсөн билээ. Буцах цаг хугацааны хором хүн баяр гунигийн нулимстай байдаг болохоор бугуйнтах цагийн зөв 12-ийн тоороо яарамбуу шинэ жилийн ороо таньдан зориулсан загтлаан зориглон бичгээр хүүгийнхээ сүлд модны цацарсан гэрлүүдийг асаалаа. Таны минь өхлөөр шинэ нун төгсөх гэж юу? Төгсөх гэж юу дээ? Үгүй. Харин эхлэл байх ёстой. Та минь өөрөн өөртөө төдийгүй өрөөл бусад цаг үргэлж шинэ хүн байлаа шүү дээ. Нүдэндээ нууцхан нулимс хялтгануулан загтал бичиж суугаа шавигаанда бурхны илгэн дээрээс илгэмсэх харцаараа харж ил байгаа байх. Та хэмээн би инээмсэглэн мэдэрч суунаа. Бидэн дуул ус толгодыг үлдээгээд бэлгүү өрчлөнгоос хүмүүс явцгааж байна. Намрын өдрүүд хаврын салхи өрөөс үлээсийн насан турш бид эднийхээ дурсгалд гарч хайрлж юм уу? Ихээх бол явчихсан тэднийг унах навц тоолно. Итгэж үлдээсэн нарлаг хорвоо дээр нь бид дурсан. Орчлон дэлхийгээ үр ачтан үлдээсэн хүмүүс ододын дундуур тоосрон буцаад явчихдаг юм шүү. Таныхаа энэ шүлгийг цааш нь би үргэлжлүүлэн уншмааргүй байна. Эстэгвэл би харуулслын нулимсаар хацраан эсхэн байж 2000 оны шинэ жилээ сэтгэл таагүйхан өгдөх болно шүү дээ. Тиймдээ маргаа шинэ жил. Таны минь хамгийн дуртай баяр шинэ жил ялалтын 2 байсан шүү дээ. Засан бударсан 1998 оны шинэ жилийг хамтдаа өгсөн гайхамшиг талтан хөрмийг би
нүдэнгэнс сэтгэлийнхэн түлэнд харж байна гэж минь. Би тэгэхэд Москвагийн оюутан, Москвагаас амралтаараа ирсэн оюутан байлаа шүү дээ. Таньда Москвагийн бэлэг өгөх гэж сэтгэл догтлон Монгол ардын хувьсгалт намын төв байрны гадаа гүйж очиж байсныг та санаж байна уу? Гэрийн цэнхэр утаа талдаа гэгэн наранд ойрхон өслөө би гэсэн таны сайхан дуу Чингис хаан хамтлагийн дуучин жаргал сайхан ах дуулахад та миний дууг дуулж байна. Бүгдээрэн бүжгэлцгээе хэмээн бусдыг уриалган босоод Монголын нэгэн сайхан бүсгүйтэй бай сэргэлдэн бүжиглэхэд бид бүгд даган үзэсгэлэн тогтыг бүжгэн бүрэн бүжгэлсэн шүү дээ. Шинэ жилийн баярын хүлээ авалтанд норлон ирсэн эхс дээдсүүд бүгд л бахархлын харцаар таныг харцгааж байсан. Аргагүй шүү дээ. Яруу найрагчин өөрийнхөө зохиосон дууны аялгаунд сайхан бүсгүйтэй вай сэргэлтхийг хараад хинч бахархан шүү дээ. Эн чин тэр болгон аавын хүүд олдоод байх хувь заяа гэж юу? Багш минь ээ. Агуух болок. Борис Пастернак, Марина Цветаева, Чайковский, Достоевский гэдэл Оросын их сэтгчдийг хүндрэлөختөнд төрүүлсэн Оросын ард түмэнд та минь үнэхээр хайртай байлаа шүү дээ. Монголчууд нэгэн үе Оросын ард түмнийг муулсан нүгэлт тэр цагт Орос ах нарыг өмөөсөн цөөхөн сэхэтнүүдийн нэг нь та байсан. Тиймээс ч та би Оросын ард түмэнд хайртай гэсэн гал цогтой хуарлын нийтлийг бичиж хүний нүс чанараа харуулж чадсан билээ. Хожмоо би Москва хотын Горкийн нэрмж дутх зохиолын дээд сургуулийн оюутан болсон хойноо Москва хотын Гоглийн нэрмжит номын санд Оросын хуучин хэвлүүд эргүүлэн үзэж байтал Ахтимч Кабицагийн «Я люблю русский народ» гэсэн нийтлэлийн талаар бишрэн бахтан бичсэнийг уншаад надад хичнээн сайхан байсан гэж санав та. Үнэхээр сайхан байсан. Хайрт багш минь 1998 оны 5 дугаар сарын 9-ний ялалтын баярын өдрийг санаж байна уу та? Тэр өдөр та зөндөө уйлж илээ. Тэр ялалт бол та харанхуй бүхнийг ялсан таны хувьд, бидний хувьд ялалтын баяр байлаа багш минь. Тийм ээ, ялахын төлөө ялагдах ёсон байж болно. Гэвч эцсийн тулаанд ялсан байх ёстой гэдэг энэ алтан зарчмыг би насан туршдаа ухаарсан билээ. Багш минь ээ, таньдаа бичих загтал минь өргөжсээр л байх болно. Түр баяртай. Хайрцаг хэшиг ундралчин. Үүсдэг мөхөдөг хүмүүн заяатай хорвоод өвдөг сүгдэн унсан өдөр байхад өглөг гуйгаагүй сэтгэлийн хатаараа өөрөө би хөл дээрэн зогсож чадсан юм. Ялахын төлөө ялагдах ёсон байвч эцсийн тулаанд ялсан байх ёстой. Ялагдаагүй амьдрал. Ялагдаагүй амьдрал нэвтрүүлгээрээ багшийнхаа тухай үзэгч та бүхэнтэйгээ сэтгэл гон хуваалцж байгаадаа туул их баяртай байна. Үнэхээр ирээдүйд хэн жаргалтай гэдэг энэ эрхэмсэг мөнхийн асуулт нь их хүмүүс хариулах ёстой гэдэг ийм сайхан суутны үг байдаг. Тийм ч учраас би ирээдүйд хэн жаргалтай вэ гэдэг энэ эрхэмсэг үгийг маш их бишрэлтэйгээр хүлээж авдаг. Их сэтгэлийг гэрэлтүүлж дотроосоо аниртан байж хөгжмөлгөөр бол хүлээж авдаг ийм нэг гачин ааш хараншинтай хүн. Ер нь миний энэ ширээн дээр Дашуулгар багшийн маань бүтээлүүдээс бол байж байна. Би энд нэг сонин зүйлийг бас хэлхийг хүсэж байна. Энэ Дашуулгар багш маань одоо амьд байхдаа 10 ном бол гаргаж бүтээлээ одоо 10 ботоор бол гаргана гэж ярьжсэн олон сайхан уран бүтээлчид бас мэднэ. Тэгээ надтай нэг удаа ярьж сууж байхдаа 10 ботыг ингэж гаргана. Тэгээд 10 дүүнэртээ одоо нэг хадганд ингээд сударшиг баримтглаад ингээд өгнө. Хожим хойно миний өр удамынхын энэ хүүхдүүд нь дүүнэрийн миний хүүхдүүд
өөрийн минь хүүхдүүд ийм судар шиг энэ номыг үзээд бидний удамд ийм сайхан хүн байсан байж тээ, ийм шин зөрөгт аавын хүн байсан байж тээ гэдгийг бас мэдлээсэй гэж бодоод би 10 бүтээ гаргаж байгаа гэж хэлж ирсэн. Хожим өөрөө амьд байхдаа бол энэ 10 бүтээ бол гаргаж чадаагүй. Сүүлд бурхан болсныхын дараа бол сайн хүн сайхан сэтгэлтэй, журмын сайхан анд нөхтөн, Миндой ах Саруулуун ах одоо Монгол улсын ерөнхийлөгч энх хоёр гэх олон сайхан хүмүүсийн сэтгэл буян өөрийнх нь хүү Ганбаатар гэх зэрэг олон сайхан хүмүүсийн зүтгэлээр бол ийм сайхан 5 бот нь бол гарсан манай үзэгч уншигч түм мэдэх байхаа. Тэгээд нэг багшийн ой дээр энэ номны дуудлага худалдаа болсон юм. Дуудлага худалдаа болоод олон сайхан уран бүтээлчид цуглаж, олон сайхан хүмүүс цуглаж энэ номын дуудлага худалдаа бол 30 мянган төгрөгнөөс эхэлсээр дуудаж эхэлсэн. Ингээд тэр үе чинь нэлээ олон жилийн өмнө дурсамжийг би ярьж шүү дээ. Гэтэл одоо улсын их хурлын гишүүн олон хүмүүс ингээд дуудлага худалдаанд оролцож байсан. Тэгээд би ч бас өөрийнхөө үнийг хэлдэг. Энтэй талаас нэг хүн үнэ хэлдэг. Сүүлдээ яг улсын их хурлын гишүүн Будгой бид хоёр үлдээд дээр доороо орж одоо ингэж үн харилцаар байгаад 300 тухайн үеийн 300 мянгаар би багшийнхаа энэ сайхан ботыг бол худалдаж авч хүмүүс бас надад баяр хүргэж байсан. Яагаад би авахаас өөр аргагүй гэхээр энэ хүнтэй бурхан эртний сайхан өрөөлөөр учирсан миний үжил бодол сэтгэл зүрх мэдлэг боловсролын энэ хүн бол гэрэлтүүлж өгсөн учраас би багшийнхаа ботыг бол худалдаж авъя гэж бодоод тэгж худалдаж аваад тухайн үед бас хөөрхөн шуугаан дэгдэж байлаа. Тэгж би одоо энэ 5 ботыг одоо хүртэл өөрийнхөө гэрийн номын сангийн нууц товчооны яг зэрэгцүүлээд ингэж өдөө хүртэл одоо зааж явд юм аа. Тэгээд би энэ номыг үе сэтгэл дарсан гонигтай үед альва нэгэн юм бичиж байхдаа гацах үе ч юм уу, эргэлзэх үедээ ч юм уу энэ номыг эргээд сөхөж үзэхэд бол эргээд энэ хорвооч ямар дурламар хайрламар агуу удам төвлөр юм бэ те ялагдаж болохгүй юм байх шүү гэдэг энэ мэдрэмжийг л ерөөсөө олж авдаг. Хүн ялахын төлөө ялагдаж болно. Гэвч эцсийн тулаанд ялсан байх ёстой шүү гэдэг тийм ариун сайхан мэдрэмжийг одоо багшийнхаа бүтээлээс бол олж авдаг юм аа. Нөгөө талаар би зарим нэгэн хүмүүс бол миний тухай чи барууны бол Орос шиг ингэж их уншиж ингэж сайхан ингэж хүмүүст ингэж хүргэж өгөх юм аа гэж их ярьдаг л да. Надад урмын ташуураар хайрладаг. Энэ үжил бодлын минь бол олон сайхан багш нар надад одоо энэ буйныг хайрснаас гадна дашуулуур агшийн оролцоо их бий шүү гэж би бодож явдаг. Яагаад гэвэл дашуулуур агш маань тэр Оросын ард түмэнд хайртай гэдэг нийтлэл бичиж энд Оросууд гэдэг чинь агуу хүндрэлтний оюун санааны амьд том байр ёсоор эзэлсэн ийм ард юм шүү гэдгийг надад ойлгуулж өгсөн ийм багш нарын нэг маа. Тийм учраас би Москва хотын Горький нэрмж утгачлалын дээд сургууль сурж байхдаа тэр аврах том Орос багш нартай лекцийн сонсож байхдаа үнэхээр Орос орн гэдэг бол дэлхийн оюун санааны утга зохиол нь бол үндэснийх нь бахархал болж тэр оюун санааных нь хөлийг тогтоож өгсөн байна гэдгийг бол би зүрх сэтгэлээрээ бол мэдэрч чадсан байт юм аа. Би тийм учраас одоо багшаараа бол цаг юм бахархаж явдаг. Багш минь нэг удаа манай ээжтэй тааралдаад олон хоног уулзааг уудсан намайг зэмлээд цаад бүлгийг надтай ярьж уулзаарай гэж хэлээд явсан гэд одоо хүртэл манай ээж дурсан сандаг. Үнэхээр манай 90-ад оны эхний Монголын утга зохиолд бол гүтлэхэд бол Баавуугийн лавгсүрэн болон лавгсүрэн багш болон энэ очрохтын дашвалга гэдэг энэ хүмүүсийн үүрэг орой бол асар их юм байгаамаа гэдгийг би бас хэлхийг хүсэж байна. Дашвалга багш маань бас олон сайхан шавьтай. Би тийм олон сайхан шавнырийнх нь нэг Балбар багш минь нэг удаа хэлжсэн. Ерөөсөө ингээд багшигаа бурхан болоход энэ гар бичим лийл одоо чулуу уулын шүү. Миний Индра охинд байгаа шүү. Энэ эндээс одоо хожим хойно миний Индра охин бол одоо тижээ шүү гэдэр гэж ярьжсэн. Энэ сайхан алтан дурсамжууд хүртэл одоо миний зүрх сэтгэлийн архивд байна. Саяхан Дашуулар багш минь охин Индра ийм сайхан тэнгэр шиг бай гэдэг ийм CD одоо гаргасан байгаа. За энэ дээр бол Балбар багш минь олон сайхан шүлэг уран бүтээл дуу хуурууд нь бол одоо гарсан одоо Индрад би бас саяхын өмнөөс бол маш их баярлж явдаг юм аа. Жиргэн сайхан ард түмэн маань
жирийн сайхан өр хүүхдүүд маань хожим хон бие биеэ хайрлж яваасай л гэж. Ингэж хэлбэн миний амьддан бие биеэ хайрлах хүмүүсээ алив сайхнаа бусдаас битгий хармал хэрэггүйгийн зээр зүрхийг нь буушрахтуул хэн нэгийг харанхуй нөхрөө битгий түлх архин дурсан нэгийг шоолж битгий нэ аяачны авчин ч байж мэднэ амжид чи өөрөө алдрын дэрэг төрсөн бол ад жаргалын хаалгыг бусдаа нээж өг ачивчин дэд бас бүү мартаг ганц сайхан үгээр дутаж байгаа хүн гарцаагүй түүнийг нь олж хэл гадаа нартай ч гэртгүүдэн өдөр газар дээр нэг удаа тохиолдог шүү. Чамд дурсан сайхан хөвгөөнийг чанга хатуу үгээр битгий гомдоо бүсгүй нь чамайг хайрлсных нь хариу хайрл чамаас сайхан хөвгөнд дурдж болох шүү. Бидний амьдрал аваачлан бидний хатар дээр нүднээс хүртэл нэг янзаар өмбөрч бидний хоолой дүү хүртэл нэг янзаар зөнгөрнө. Ташуулрагч маань үжил бодолтой үнч вэ гэдэг энэ алтан сайхан зарчмыг л ерөөсөө заасан. Ер нь ингээд тэр лекц нь бол үнэхээр тансаг, үнэхээр өөр өнцгөөс харсан лекц байсан. Одоо магадгүй энэ нэвтрүүлгийг үзэж суугаа. Ялагдаагүй амьдралын ертөнцөөр аялж байгаа одоо миний үеийн залуучууд тэр надтай хамт лекцийг сонсч байсан энэ оюутан залуучууд бол үнэхээр гэрчлэх ёстой гэж би бодож байна. Балбар багшийн одоо гадаадын уран зохиолын лекц нь бол үнэхээр хүний дотоос ертөнцийг өөрөө нээсэн тэр оюун санааны ертөнц хүн өөрөө хаанчлаа тогтоох ёстой шүү гэдэг энэ зарчмыг бол лекц нь бол тодорхойлж өгдөг байсан. Тийм ч учраас би тэр үед бол тэр лекцийг бол тэмдэглэж аваад одоо ч гэсэн би лекц уншиж байгаа Балбар багшгийн тэр олж тийм лекц уншихсан гэж их бодож явдаг. Ташуулрагч багш маань одоо шүндэлж байтугай олон газраар бол намайг хөтлөөд явж байсан. Бас олон шавнараа бас хөтлөж явж байсан. Тэдний нэгэнд бол би яахын аргагүй нэг. Шүн 3 цаг хүртэл ингээд энэ тэнд одоо явж уран бүтээлийн ертөнцөөр аялж хүмүүстэй хууч хөөрчөөд 11-р хорлын гэрлүүгээ намайг одоо дандаа хөтлөж очдөг байсан. Ороод л ор хүүхийн хэцийг унтах цаахт нь босгож газар гудас дэвсэж өөрөө хоёулаа унтаад намайг диван дээр унтуулдаг байсан. Гүй багшаа би таны орон дээр юу гэж унтах юм бэ? Газараар ингээл дэвсээд гівччихээ даа гэх. Тэгэхэд би оюутан байсан. Тэгээд гөлөгмийн чи наана зүгээр дугуй унтаа гэж тэгэж байсан. Би олон орон дээр нь унтаж тэр шүн хуучилж хөөрч тэр шүнийг бас хууч хөөр дэлгэж өнгөрөөдөг гэсэн. Балбар багшаас нэг л юмыг би одоо тэндээс суралцаж авсан. Тэр нь юу гэхээр олон юм суралцаж авсан. Би нэг юмыг бидийг хаалттай их гэдэг. Ташуулрагч багш ингээд арх уугаа сууж явахдаа ердөө тийм агсан согтуу тавьдгүй. Агсан суудаг харин гатуу үгийг бол хүнд хэлж чаддаг. Ийм байсан энэ зэт. Энэ зарчим бол тэр оюутан байхад одоо дагаж явсан гөлөг надад алтан мэдрэмж төрөөсөн. Өнөөдөр би ингээд уран бүтээлч найс нөхдөдтэйгээ ууж идэж уран бүтээлийн ертөнцөөр аялж сууж байхдаа би хизээж агсан тавиагүй. Энийг би бардам мэднэ. Миний найс нөхдөж гэсэн багтана. Тэгэхээр тэр алтан зарчмыг ерөөсөө миний багш бас зүрхэнд минь суулгаж гисэн маа. Би ер нь ингээд 100 грамм татчихад ер нь сайхан ярьж суух дуртай шүү. Тэрнээс биш ингээд дэвэл дэгдэл хөөрч тогтлоо тэгэл нэг хувцсан дотроо тэг шатсан шатаагүй мэдэгдэхгүй ийм нэг ядуухан сэтгэлгээгээр бол ханддаггүй гэж өөрийгөө бас тоод шүү. Тийм учраас энэ бүхэн бол тэр ялагдаагүй амьдрал гэдэг тэр мэдрэмжийг багш маань өгсөн юм аа. Үнэхээр өнөөдөр бол багшийн тухай төр нийгмийн зүтгэлтэн нэрт ярав найрагч гэл олон зүйлийг бол ярьж болох байна. Багштайгаа би ойр байсан тэр ялагдаагүй амьдралын тэр алтан мэдрэмжийг авсан тухайгаар үзэгч та бүхэндээ хуучилж байгаа юм аа. Үнэхээр би тэргээрээ их баяртай байна. Энэ тухай бас багш минь нэг удаа хэлжсэн нэг хэсэг багшийн минь Монголын нийгмийн бүх хэм бол үнэхээр дайрж исэн. Дайрж хэлжсэн Сизото энэ хагас галзуу энэ одоо юу ч мэддэггүй өдр гэл тэр байтга одоо эх орноо худалдсан тэр байтга эмх хүүхнийг хүртэл гүчинцэн өдр гэж төвийн шар сонин хөвлөөр хүртэл дайрсан.
Хамгийн сүүлд нь Дашвалуур багш маань өөрөө тэр үзэл бодол, өөрийнхөө тэр эрч хүч, өөрийнхөө чин үнэн зоригоор бол бүхнийг ялж чадсан. Шүүхээр орооч тэр нь батлагдсан. Тэгээд ялалтын баяраар тэмдэглээд 5 сарын 9 бол Дашвалуур багшийн минь хамгийн хайртай баяруудын нэг байсан. Оросын ард түмний тэр ялалтын баяр бол. Тэгээ ялалтын баяраар бол ингээд бид нар 100 г уугаад тэр ялалтын баярыг тэмдэглээ сууж байхдаа өөлж исэн. Өөлөхдөө Монголын нийгэм над руу ямар бузар булаа чулуу шидэж, ямар их бузар булаагаар ингээд оромжлуулаа тийм. Энэ хүнд он жилүүдийг би ингээд эссэж гарсаар байгаа тэцсэн ялла. Намайг эх орноо худалсан бүхэл юмар хэллээ тийм. Хүн галсан. Тэр ч бодгоо хүүхэн хүртэл хүчинцэн гэж хэллээ. Би энэ бүхнийг шүүхээр орж ялж чадлаа гэд асгартлаа үйлж исэн. Тэгэхэд яруу найрагч дутуу ярих хажууд байсан. Амар тайван яруу найрагч байсан. Одоо нисгийн хүний нөөцийн албаны дарга бат чаргал андман бас байсан. Бид хэдийг тойроо сууж байхад тэгж үйлж исэн. Тэр ялалтын баярын ороо. Тэр ялалтын баярыг тэмдэглэж байгаа. Тэр нулимснаас давс үр алдагдчихсэн. Үнэхээр одоо биднийг ингээд арайд гүтгэн доромжлоход бол бид нар тэр доромжлыг даах уу юу гэж би бас үзгэлж байна. Тэгэхэд багш мань дааж тэрийг туулсаар байгаад яруу найрагч хүн сэлэм шиг байх ёстой, яруу найрагч хүн туг шиг байх ёстой гэдэг энэ алтан зарчмыг өрсөөр эцсийн эцэд ялж чадсан учраас ялагдаагүй тэр амьдрал нь өөрөө батсан учраас бид нар тийм алтан мэдрэмжийг өгсөн. Энд тавхан үзэгч тавхны харцаа энэ олон тоотомшгүй гар хүчмэлийг тавхан харж байна. Үнэхээр энэ гар хүчмэл бол Монголын нийгэм улс төрийн амьдралд нэлийн шуугин тарж ирсэн гар хүчмэлүүд яг ихэр байна гэж хэлж болно. Энэ бол Монголын одоо түүхийн одоо нийгмийн үеийн түүх халуун өмсгөл бол энд оршин тогтнож байна. Үзэгч тавхны одоо байлдан дагуулж ирсэн одоо хурцхан нийтлүүд бол эндээс төрөн гарч ирж байна. Үнэхээр араасаа нуусан ардын эмнэлэг номон дээр бишгсэн алдас мөнхийн бүтээлүүд мөнхийн нэрмэгдээр зэрэг хурцхан нийтлэлийг бол шуугин дарж ирсэн тавхнууд нь үнэхээр энэ хурцхан нийтлүүдийн гар хүчинд бол энд байж байна. Энэ хүнийг бол тавхан мэднэ. Энэ бол яруу найрагч очролтын Дашвалуур юм аа. Тэгэхээр үнэхээр бол Дашвалуурын уран бүтээлийн тухай бол манай нэр зохиол одомгийн төдөөг хэлсэн байдаг. Энэ хүний одоо эх орноо гэсэн энэ зориг зүрхнийхээ одоо энэ угаас бичсэн энэ нийтлүүд нь Монголын нийгмийн амьдралын одоо сүүлийн 6-аас 7 жилийг бол одоо сэгссэн донцлогсон юм а гэж хэлсэн байдаг. Үнэхээр энийг олон талаас нь бодоод үзсэн ч гэсэн энэ нийтлүүдээрээ дамжиж эх орноо хайрлах гэсэн уран бүтээлч хүний одоо нэг зүрхний нэгэн зохиол бол эндээс мэдэгдэж болох юм а. Үгсэн сэгсэн ч бурхнаас заяасан, өөдсөн ч урвцсан ч тэнгэрээс олгосон, ав яасын хан галаар би дүрлцэн байж ажлаас бултах ирэхгүй байж агуу багшийнхаа тухай нэвтрүүлгийг үзэгч төмөндөө хүргье хэмээн омгшил надад төрсөн учраас би өнөөдөр элгэнсэн үзэгч та бүхэнд ялагдаагүй амьдрал нэвтрүүлгээ хүргэж байгаадаа тул их баяртай байна. Тийм ээ. Ялагдаагүй амьдралаараа амьдрсан яруу найрагч багшийн шав хэшиг ундрал миний бие алтан нарыг энд л болчихсон юм шиг дахин бид нар ялагдаагүй амьдралынхаа ертөнцөөр үзэгч та бүхэнтэйгээ уулзаж байхын эртний ёроолыг өргөн барья. Яруу найрагч хүн сэлэм шиг байх ёстой. Яруу найрагч хүн туг шиг байх ёстой. Баярлалаа. Тэнгэрийн дор шон үлж байна. Тэнгэрийн дор марал уурандж байна. Тэнгэрийн дор агуу хүмүүн төрж байна. Тэнгэрлэг заяатай Монгол түмэн залбирч байна. Үүсдэг мөхөдөг хүмүүн заяатай нь хорвоод өвдөг сүгдэн унсан өдөр байхад өглөг гуйгаагүй сэтгэлийн хатаараа өөрөн би хөл дээрэн зогсож чадсан юм. Ялахын төлөө ялагдах ёсон байвч эцсийн тулаанд ялсан байх ёстой.
ялагдаагүй амьдрал.